Би чамд хайртай, Питер. My Peter. Чи бусдаас өөр. Чи өөрөө ч төсөөлөхгүй. Чи бид хоёр дахин учрна гэж амлая. Энэ ертөнцөд. Эсвэл өөр нэгэн ертөнцөд. Энэ үнэхээр Канад гэж үү? Тэр бол бүх далайн дээрэмчдийн айдаг далайн дээрэмчин. Хар сахалт. Неверландд тавтай морил. Чи зоригтой юу, Питер? Би хичээдэг. Намайг Тэгээ Джеймс гэдэг. Би нэг ч аврахыг хичээж байна. Яагаад? Би зохицуулъя. Хүнд дагна минь. Бид бол сайн санаат хүмүүс. Энэ хүүд бяцхан хөгжим байна. Пен бол манай омгийн хамгийн зоригтой дайчин. Чамайг эргэн ирэхэд бид далайн дээрэмчдийн эсрэг нэгдэнэ гэж домогт өгүүлсэн. Хар сахалт биднийг сүйрүүлэх гэж байгаа юм бол би тэдний эсрэг тэмцэнэ. Сүйрэх. Би хэзээ ч чиний өмнө сөхрөхгүй. Сэрээрэй. Алсын замд урагшаа. Эртний зөгнөлд нэгэн хүүгийн тухай өгүүлсэн байдаг. Энэ ертөнцийг орхин одоод өсөж том болохдоо эргэн ирж миний эсрэг бослох тэмцлийг удирдна гэсэн байдаг. Нисэж чаддаг хүү. Алив жаал минь. Тэдэнд итгүүлээч. Би итгэж байна. Би итгэж байна. Дагнсын цөөрөм. Дагнас чамд таалагдах байх. Дахиад нэг хэлээч.